Сайн байцгаана уу? Дижитал дэйн тул офис эмнэлгийн бэлгийн эмч та бүхэнтэй мэдчилж байна. Та бүхэн сайхан амар уу? Өнөөдөр одоо энэ Флоридад оройн 7 өнгөрч байна. Хичээлээ тарчад байж байна. Тэгэхээр эхний өдрийн энэ сургалтаа нь бол маш их чухал юмнуудын талаар ярилцлаа. Та бүхнээс бас хүүхдийнхээ өнөөдөр хүүхдийн одоо эмчилгээний талаар ярьсан байгаа. Яаж хэрхэн онцлох уу? Ямар эмчилгээ хийх үү? Хэрвээ гажиг засуулах юм бол аль төрлийн шүдийг авахгүйгээр яаж эмчилж болох уу? Ямар насанд нь тохирсон эмчилгээнийг хийх үү? Онцлогооны үед юу юун дээр анхаарах уу гэдэг тэр болгоныг одоо сурч мэдлээ. Тэгэхээр үнэхэрийн одоо дэлхийн нийтэд бид нар ирээдүйн маш чанартай сайн иргэнийг бий болгоход бол эмч бидний үүрэг маш их байдаг юм байна. Яагаад гэвэл эрт үедээ бид нар тэр амьсгалын замын одоо дутмагшил, амьсгалын зам одоо чөлөөтэй биш байгааг одоо засах бас боломж байдаг юм байна. Тэрийг одоо төрөл бүрийн аргуудаар болон төрөл бүрийн шимж тэмдгийг харж агаад эмнэл зүгээр болон янз рентген зураг, хажуугийн телерентген зураг, комбин сити скан буюу 3D сити скан, компьютер томограф энэ болгоныг ашиглаад бол бид нар оншилж болдго юм байна. Тэгэхээр өдөр тутамдаа бид нар үзчихдэг эмнэлзүү үзлэг дээр одоо хилний хөвчин хэр байгаа, хилний хэр зүв байршилж байгаа, хүүхд хамраараа амьсгалж чадчихаа мүү үгүй юу гэд энэ болгоныг бас их маш болгоомжтойгоор нэгт нэмбаа бол шалгаж үзчих хэвстэй юм байна. Тэгэхээр ээж аав нар та бүхэн одоо хүүхдээ ажиглаад үзээрэй. Хүүхд нь бол амаа ангаацсан сууж гин үү, хүүхдийнх нь уруул хатдаг үү, шүн унтаж чаддаг үү, шүн унтах дуртай юу, эсвэл орондоо шээж гин үү, шүн хар дар зүүдэлдэг үү, унтахтаа амаа ангааж унтаж гин үү гэд ингээд янз бүрийн олон төрлийн шинж тэмдгүүд байдаг байна. Түүнээс гадна хичээлдээ төвлөрч чадж гин үү, анхаарал нь хэр төвлөрдөг үү хүүхд вэ? За бүхтэйж гин үү хүүхэд те? Түүнээс гадна одоо ааш ариншин нь бол мухан ааш ариншинтай болж гин үү, уухтай болж гин үү ч гэдэг юм ингээд янз бүрийн одоо өдөр тутмын хүүхдийнхээ байдлыг анхаарч жагаад эдгээр шинж тэмдгүүдээс 2-оос дээш, 1-ээс дээш ингээд ийм тийм шинж тэмдэг илэрж явах юм бол таны хүүхэд одоо хамраараа бүрэн зөв амьсгал чаддгүй байх магадлалтай. Авах ёстой хүчил төрөгчийн хэмжээ болон судсыг тэлжээдэг тэр чухал нитроксид гэдэг ингээд карбоксидаоксид гэдэг энэ болгоны хэмжээ бас буурд юм байна. За хүүхдийнх нь нүдний доогуур ингээд хөхөрж гин үү, ирүү юм давхар ирүүтэй юм шиг болж гин гэдэг янз олын эмнэл, янз бүрийн эмнэлцүүлсэн шинж тэмдгүүд байд юм байна. Тэгэхэд тэр болгоныг бол бид нар одоо оншилж илрүүлж чаддаг боллоо. За шаардлагатай хэмэл 3-аас дээш насны хүүхдүүд дээр бид нар аврагддаг зэмсгүүд, тусгай аврагддаг зэмсгүүдээр бол хүүхдийн одоо 12 нас хүртэл нь тэр хүүхдийн шүд эрүүн нүүрнийхэн системийн суур буюу эрүүн хоншоорын ясныхын хэмжээнд бол яг зөв хөгжүүлж өгснөөр ирээдүйд хүүхдийн одоо гажиг засал үүсэх шүднүүд нь бөөгнөрөх, эсвэл одоо хоншоор дандаа дутуу хөгжих, эрүү дутуу хөгжих гэд энэ гавл суур ясны өөрчлөлтүүд орохоос бол бид нар хамгаалах боломжтой гэдэм бай. Тэгээд энэ хүн эмчилгээнүүдийг одоо Монголда нэвтрүүлэх гэж байгаа да. Маш их баяртай байна. Одоо баг бушуухан одоо Монголда очиж энэ эмчилгээг эхлэмээр санагдлаа. Бидний аль хэдийнээ эхлүүлсэн байгаа эмчилгээний аргууд бас энд хэрэглэгдэж байна. Яг нарийн хизээ ямар эмчилгээг юутай хавсарч эмчилгээг хэрэглэх ёстой, ямар хүмүүс дээр одоо хийгдэх ёстой ч гэдэг юм ингээд бүр дэлгэрүүлэн үзлээ. За ер нь бол болж өгвөл бид нэр мэдээж хэрэг олон тохиолдол байгаа. Эмчилгээний аргыг бол маш зөв сонгож авахын тулд бид нэр бол нарийн онцлогоонуудыг заавал хийх ёстой гэдэг юм байна. Түүнээс гадна би бас их сони юм үзлээ. Хэрвээ таны хүүхэд астмтай, эсвэл та насанд хүрсэн хүн гэсэн астмтай байх юм бол бид нар энэ эмчилгээний аргаараа бол эмчилж болдго юм байна. Тэр нь юу вэ гэхээр хамраараа зөв амьсгалж чадахгүй байгаа тохиолдолд хүмүүс ер нь хамраараа амьсгалах хэвээр хамраараа амьсгалах боломжгүй болцсон нөхцөл байдал үүссэн байх юм бол тэр хүүхдийн хоолойны мах томрд юм байна.
хүүхдийн чих дандаа өрөвсөх хандлагатай байдсан байна. За хүүхд орондоо шиих хандлагатай байдсан байна. Гэт ингээд зөндөө олон юмнууд гардгийн гаднаас хашлимтгай болон астамтай болох нөхцөл байдал үүсдэм нэг сонирн байгааз. Тэгэхээр таны хүүхд хамраараа зөв амьсгалж чадахгүй байгаа тохиолдолд ихэнхдээ бас тэр астам үүсэх шалтгаан болдгийм байна. Тэгэхээр насан турш хүмүүсийг ч гэсэн астамтай хүмүүсийг хамраар нь зөв амьсгалдаг болгочих юм бол астам нь арилж аа гэж маш их олон судалгаанууд бол гарсан байдгийм байна. Тэгээд энэ их гой санагдлаа надад. Яагаад гэвэл астамтай хүмүүс бол их хэцүү байдаг те. Ерөөсөө ингээд байнгын одоо төрөл бүрийн им хэрэглэг ч юм уу, инхейлер те. Эднийг хэрглэж ин астам эхэлсэн үед нь бол тэгжиж л одоо амьдралын чанар арай гайгүй болдог юм байгаа. Гэтэл бид нар одоо тэр асуудлыг маргааш одоо том насанд хүрэхдээ энэ чиглэлийг бид нар суралцсан. Тэгээд тэр хүмүүсийн одоо хамраараа амьсгалах нөхцөл байдлыг сайжруулж өгснөөр бүр астам хүртэл арилаад идэгнэ гэж бодгоор үнэхээр гайхамшигтай санагдчихэв. Тэгээд та бүхэн хүүхдээ өнөөдөр ажиглаад үзээрэй. Таны хүүхд одоо саяны төрөний миний хийсэн шинж тэмдгүүд байна уу? Амархан уурламтгай, уцаарламтгай байна уу? Шүн нойр нь бүрэн гүйцэд авч чадахгүйгээс өдөртөө тийм нойр мөв байна уу? Хичээлдээ төвлөрч чадахгүй байна уу? Одоо спортоор хичээлж чадахгүй байна уу? Бүх тийж ээ нү гэсэн ингээ янз бүрийн олон шинж тэмдгүүд байдаг. Тэгэхээр зөвхөн одоо шүднүүд нь бөөгнөрөөд шүдний гажиг үүсгэхээс гадна хүүхдийн одоо тэр ирүүн үүрний систем, зөөлөн, татуу үед ингээд бүх юмнууд хоорондоо уялдаа холбоотой тийм ээ. Жишээ нь монголчууд бол хүүхдэд дандаа хожим бараг 2-3 нас хүртэл нь хөхөр нөхөлдөг гэсэн шүү дээ тий. Гэтэл энэ одоо барууны энэ хөгжингүү орнуудад маш олон баг 6 дахь үеэсээ бараг эхлээд тийм баруунчсан хоол хүнсийг хэргэлдэг, дандаа зөөлөн хоол хүнс хэргэлж байна. Түүнээс гадна хүүхдээ ерөөсөө хөхүүлэхгүй байна те. Хүүхдээ хөхүүлэх юм бол бидрийн одоо энэ хоншоор ирүүний ясыг хөгжүүлэхэд нөлөөлж идэг хамгийн чухал эрхтнүүд болох хэл, тагна эдгэр бол зөв хөгжиж эхэлдэг юм байна. Хэл зөв байршилтай болд юм байна. Гэтэл өвчээр хөгжиж байгаа хүүхд болохоор зөвхөн энэ уруул, энэ хацрын булчин те, энэ гадаад энэ булчингууд нь илүү хөгжөөд доктор байгаа тэр булчинлаг эрхтнүүд нь бол сайн хөгжихгүй байгаагаас үүдэлтэйгээр энэ ирүү хойшоорны ясыг зөөлөн байгаа тэр яраа хөгтийн ясыг бол цааш нь дарж ингэж хөгчөд саад болж идэв юм байна. Тийм учраас ингээд цааш зардаг бүр яраа байхаас нь ихсүүлээд ингээд янз бүрийн одоо буруу зүйлсийг бид нэр хийж буруу хөгжүүлэх тэр нөхцөл байдлыг байгалийн хийгдчих ёстой нөхцөл байдлыг шинэ хөхөөрөө хөхөөч гэдэг юм үү те. Эсвэл ажилчлууртай хоолнд идэвлж сургах энэ болгоныг одоо алгасчих юм бол бид нар ийм асуудлуудад дараа дараагийн одоо хүнд асуудлууд руу ингээд нас ихэх тусмаа үүсдэм байна. Тэгэхээр энэ болгоныг бол нарийн сурч мэдлээ. Үнэхээр талархаж чинь тэгээд энэ сүлийн үеийн дэвшингүү тэгээд ингээд нэн шаардлагатай хүний ерөхийн эрүүл мэндэд бол маш их чухал амь настайч холбоотой байх ийм эрүүл мэндийн асуудлуудыг энэ нэра үеэс нь ихсүүлэл ингээл зөв чиглүүлэл ирээдүйд одоо тийм эрсдэлт очихоор бүлгийн насанд хүрэхч бий болохгүй тулд бид нараас хичээж ажиллах ёстой юм байна. Тэгээ эцэг эхчүүд та бүхэн одоо цааш цааштай манай дижитал дентал офис эмнэлгийн одоо Instagram, Facebook-ос энэ болгоны талаар мэдээллийг авч олно. Өсвөл манай эмнэлэг дээр цаг аваад одоо ирж оншлуулаарэ, үйлчлүүлээрэ. Доктор Билгэ Жигжит гэсэн YouTube каналыг бид нээсэн байгаа. Үүн дээр одоо яг ийм series буюу ингээ үргэлжилсэн янз бүрийн эрүүл мэндтэй холбоотой чухал чухал юмнуудыг бид нар одоо ингэж тавьж явах болно. Тэгээд маш завгүй байдаг болохоор ингээл байгаа газраасаа бид нар хийгээд байна. Цааш чаашхийн одоо YouTube channel дээрээ бид нар яг мэрэгжлийн гоё зураг хөрөг үзүүлээд, видео үзүүлээд ийм гоё видеонуудыг улам их бол эрүүл мэндийн босрал олгох, урчин сэргийлэх, одоо эмчилгээний аргуудыг танилцуулах ийм видеонуудыг тавих болно. Тэгээд та бүхэндээ эрүүл их сайн сайхныг хүсэн хэрвээ эрүүл сайхан хүүхэд үсэх юм бол ирээдүйд бидний ээж аав нар бол жаргалтай байх болно.
ингээд та бүхэндээ хамгийн сайн сайхныг хүсэн ерөө Digital Dental Office эмнэлгийн бэлгийн эмч байлаа. Түр баяртай.